манд энэ утагт малчин болж иржээ лээ. Тэгээ энэ оноос хойш яг малтайгаа, малтай энэ нутгийн эрдэгдтэйгээ малчаатайгаа хамтарч ажиллах юм хувь тохиосон. Тэгээ малчнаар би одоо өдий болтол одоо бас ингээ ажиллах хугацаанд бас нилээдгөө бас юм ажил үйлсийг өнөөдөр өндөрлөдөөс харахад хийсэн бай тээ. А яг хоо би цүү цагаан дээр энэ сумын брэнд, аймгийн брэнд, хангаан бүсийн брэнд гээд бүтээгдэхүүнүүдийг хийж ялаа. Энэ дундаас миний хамгийн дурсамжтай зүйл, хамгийн амжилттай байсан үе маань бол өнөөдөр бол энэ Швейцарын хөгжлийн агентлагийн дэмжлэгтэйгээр ногоон халт малын эрдмийн төсөлд сумын бичлэг ашиглалтын холбооны тэргүүнийг хийсэн явдал бол өнөөдөр миний бас амжилттай хамгийн эхлэл малчин болсон хувь тавилангийн маань бас их нөлөө энэ малчтынхаа төлөө хийсэн ажлын маань үр дүн юм а гэж би бас их бодож өнөөдрийн өндөрлөгдөөс харахад баярлж байна. 94 оноос хойш би 1-р удаагийн юм 94 онд хийж явах гэж энэ Орос хөвгөлтэй шиг юм нилээ лут надаас илүү морь унчдаг юм зоримог хүүхэн лэрсэн ба одоо бол тэгэл бас юм насанда тултал мадж мэ төлөө энэ сумын төлөө ажиллаж явдаг нь одоо би өдөөч хүм мэрэгжилтэн малын юм чиийн тухайд бол их баяртай. Тэгээд энэ эмэгтэй бол ховорхоо эмэгтэй мал аж ахуйд бол одоо ер нь ихэж давтагдахгүй л эмэгтэй гэж үзэж байгаа. Тэгээд бичээр ашиглалтын тал дээр бол ер нь альж талдаа л ер нь нөхрөнг оролт сайн хийж байна. Дотор сэтгэл нь бол бүгд малын төлөө зоригтой юм эмэгтэй юм а гэдэг юм бол одоо энэ малчтай харуулж чадсан. Нэм дайчин эмэгтэй. Ногоон авто төслөөс хэрэгжүүлсэн одоо энэ төслийн чинь үрдүнд одоо бид хөөрөө санаад байгаа шүү дээ тий. Тэгээ хөөрөөр одоо олон төрлийн бүтээгдэхүүнүүд хийж байна. Тэгээ бид нэг мөшгөх тогтолцоо гэдээ яриад байдаг тийм үү? Гарал үүсэн тодорхой мөшгөх тогтолцоо хариуцлагатай малчин гэдээ би та нарын нэг зургуудыг аваад одоо энэ нэг баркод уншуулсан гутал одоо та нарын бүх мэдээлэл зургатайгаа гаргаа гэдэг нэг өвлгөр шиг юм яриад яваад одоо зарим итгэдэггүй шүү дээ тий. Тэгсэн чинь одоо тэр мэн одоо нэг ингээ биелэлээ олцсон. Одоо энэ сарлагийн хөөрөөр энэ хийсэн юм гэдэг одоо энэ баркодыг ингээ уншуулах тийм ээ. Аль аймгийн аль сумын одоо аль хоршоны ч юм аль малчны ч юм уу тий. Түүхий дээр хийсэн ийм бүтээгдэхүүн ингээ одоо ерөөсөө нэг код уншуулаад энэ бүх мэдээлэл нь гараад ирдэг болсон. За манай сумын бэлчээр ашиглалтын холбоо бол 8 хэсэг 17 бүлэгтэй 3 жилийн өмнө 18 онд бол бэлчээр ашиглалтын холбооныхоо тэргүүнийг хувь цагааны алтан цэцэг гэдэг хүнээр тавьж одоо манай малчтын дундаа сонгож өдий хүртэл төрийн байгууллагатайгаа хамтран ажиллаж байгаа. Манай алтан цэцэг гэж бол одоо хувь хүнийхээ хувьд маш их юм дайчин, шаргуу, хөдөлмөрч яг зорьсон ажилтаа бол өөрөө их чиглэж ингэж ажилладаг, нэг хийж үтэх гэсэн юм а эхлүүлснийгээ заавал төгсгдөг юм хүн байгаа. Тэгээд бас хамт олонч их нийт сэтгэхүйтэй. Тэгээ энэ одоо бэлчээр ашиглалтынхаа 17 бүлгийн сумынхаа хэмжээнд одоо 800 гаруй юу малчтыг нэгдүүлсэн ийм бүлгийг ахлан удирдаад одоо 3 жил гарны хугацаа болж байгаа. Тэгээ энэ хугацаанд болоод хийж бүтээсэн ажлууд их байгаа. А энэ сумын бэлчээр ашиглалт одоо манай сумын онцлогийн хувьд бол одоо их уулархаг хөрмөн чулуу ихтэй малын бэлчээрийн одоо багтаамж багта тийм газар байдаг. Нэг малын бэлчээр 40,000 га газар л заагдсан байдаг. Энэ бүхэн дээр бол одоо бэлчээрийг зөв зохистой хуваартай ашигдах тэр бэлчээр ашиглалтын холбооныхаа ахлагч нарыг яаж удирдах зохион байгуулах уу гэдгийг бол ерөөсөө маш сайн юу зохион байгуулж жил болгон төлөвлөгөө батлуулж тэрийг одоо сар удирдал болгон харилцан хамтран ажиллаж ажлын хэсгээ цуглуулж эсвахийнхаа одоо бүлгийнхаа ахлагч нартаа байнгын хурал зөвлөгөө хийж ингэж ажилладаг их дайчин хөдөлмөрч эмэгтэй байгаамаа. Харин манай сумын энэ алтай гээд хавар биднийг ч гэсэн цуглуулаад бид нар хурал хийсэн. Тэн дээр бол нэг нэгэндээ дурчлага. За ийм хавар болж гээд ийм зум болох шинжтэй бид нар хоорондоо цугларахаар бол ярьд юм аа бид нар. Алтай дээр бас баярлж байгаа. Манай сумд ийм бидний төлөө сэтгэл зүрэхтэй юм хүн байгаад бас бидний өмнөөс дуу хоолой болоод явж чадна их баярлж байна. Энэ үнцгөөс харахад 17-нд яаж эхэлж ирсэн бэ гэхээр бол малчт маань бол бас яг хуу тарлын нэг тархаа бутархай тэгэл одоо яг хуу хувиа хичээсэн одоо бий л болж ивэл болооч гэдэг юм уу те одоо нэг өрхийн амжиргаагаа л итгэх гэсэн ийм бодлоор болж өгөөд нэг малал олон тоонд хөргөжлөөвл би баян хүн би малчаа хүн гэдэг юм уу ийм байдлаар бас явж ижээ.
Тэгвэл энэ төс төлбөрийн одоо за одоо бас нэг нөлөөгөөр эдний маань бас нэг биднийг бас ингэж боловсруулсны өчнд одоо бид нар өнөөдөр нэгдэж чадсан байна. Хамгийн өөр өгөөчтэй малчтын суур болж чадсан ийм төсөл бол өнөөдөр энэ Швейцарийн хөгжлийн агентлагийн ногоон алт малын эрүүл мэндийн төсөл юм а гэдгийг би хэлэхэд бол сэтгэл дүүрэн багтам хэлэхэд бол сайхан байна.